За, баярлалаа. За, тэгэхээр үргэлж ард түмэн байдаг тандаа маш их баярлалаа. Тэгээд өрөөнд сайхан хүүхэддээ ээждээ бас баярлалаа гэж хэлье. За, тэндээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлж байна уу? Сайхан. За, энэхүү цахирмаа гэдэг эмэгтэйний гоо сайхныг бэлэглэдэг цэцэг байгаа. За. Яг хүнд байна уу? За, түр. За. Болохоор жоохон найшлах уу? Зүгээр нөө. За. За, тэгээ энэхүү баярын тортыг энэхүү дарстай хамт бэлэглэе. За. Үүн дотор мэдээж маш гоё цахиа байгаа. За, амьдрал маш олон өнгөтэй байдаг. Амьдрал, жаргал, гуниг, баяр баясгал гээд маш олон өнгөтэй байдаг. Энэ өнгөтэй нь надтай хамт уулзаж байгаа сайхан үзэлтэнтэй ханьдаа хань маш их баярлаж байгаа. Тэгээд хоёулаа илүү олон он жилүүдийг бас илүү олон дурсамж дүүрэн өсөж буй үрсийнхээ ирээдүйн төлөө хамтдаа хичээх болно гээд хайртай хань олон хөөрхөн хүүхдүүдээс болон хайртай ээжээс нь гээд энэ гоё юм захиа ирсэн байгаа. За, энэхүү захиаг нь танд уншаад өгье. Чамайгаа энэ хорвоод мэндэлсэн баярт өдрийнх нь мэндийг гэр бүлийнхээ өмнөөс хайр дүүрэн хүргэж байна хань минь. Амьдралын эрээн бараан баяр баясгалан уналт босолтын бүхий л цаг мөчид үргэлж миний хажууд ээж намайг түшин хамтдаа туулж яваа ханьдаа зүрхнээс их баярлаж ирсэн юм. Чи минь гэр бүлийг гэрэлтүүлэгч бидний хамгийн том хайр, хамгийн бүх бат бах нь юм шүү. Амьдралын хором бүрт чиний минь сэтгэлийн дулаан үнэнч хайр л мэдрэгдэж ирсэн юм аа хань минь. Энэ болгоныг хүртэж ирсэн би хамгийн азтай хүн, хувь тавиландаа л баярлах юм даа. Гэр бүлийнхэн чамдаа үгээр илэрхийлэхийн аргагүй тийм их хайртай. Миний ань өөртөө итгэлтэй, итгэл дүүрэн яваарай. Хань нь ард нь үргэлж дэмжсээр явах болно. Миний ань инээмсэлдэж л байх эрхтэй хүн шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд ийм гоё захиа танд маань хаяглаж ирсэн. За, баярлалаа. За, тэгэхээр та маань сайхан ханьдаа сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Дээрэс нь ханьдаа бас энэхүү бичлэгээрээ дамжуулан гоё урмын үг хэлж эрч хүчийг бэлэглэх боломжтой. За, баярлалаа. За, тэгэхээр үргэлж ард түмэн байдаг тандаа маш их баярлалаа. Тэгээд өрөөнд сайхан хүүхэддээ ээждээ бас баярлалаа гэж хэлье. Тэгээд ямар ч үед ажилтай хоёр ажлыг минь ойлгодог. Тэгээд зүрхнийхээ угаас хайртай шүү гэж хэлье да. За. За, тэгээд энэхүү гоё захиаг нь танд бас хадгалаа тий. Тэгээд танай гэр бүлд энэ хорвоо ертөнцийн аз жаргал, баяр баясгал хамгийн сайн сайхан зүйлс танай гэр бүлээр өдөр болгон дүүрэн бялхаж явах болтугай. Тэгээд хүмүүний энэ орчлонд хүсэл мөрөөдлөө үргэлж биелүүлж бусдад бас өөрийн өгч чадах сайхан энерги дүүрэн бусдад бэлэглэж яваарай. Тэгээд сайхан баярлаарай. За, баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. За.